Зангийн академи Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя. Сайн байцгаана уу? Йогийн багш Энхжаргал байна. Завгүй амьдралын дундуур зав гарган йогаар хичээллэнэ гэдэг бол тийм амархан биш. Дээр нь энэ хотын түгжрэлээс шалтгаалаад бид холыг зорин очиж хичээллэх гэдэг бол одоо тийм амархан биш байна. Тэгэхээр ажилдаа албан хаагч та бүхэн зориулаад офис дээрээсээ буюу суудал одоо энэ сууж байгаа ширээнийхээ ард хийж болох дасгалуудыг бэлтгэсэн байна. Тэгээ та бүхэн дасгалдаа идэвхтэй хамрагдаарай. Эдгээр дасгалаар хичээллэснээр та нүдний хараа буудахаас сэргийлнэ, мөн тархи толгой өвдөхөөс хамгаална, мөн стрессээс ангижирна. А дээр нь хуян шар ус хөөрөх, суудлын мэдрэл дагаж өвдөх, нуруу чилж хөших, хавагнах, одоо судасны бүдүүр гэх мэтчлэн ажлын байрны онцлогоос шалтгаалах эмгэгүүдээс урьдчилан сэргийлэх боломжтой, мөн тодорхой хэмжээнд анагаах боломжтой байгаа. Ингээд та бүхнийг хичээлд идэвхтэй хамрагдахыг урьж байна. Зангийн академи Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя.